алах шиг юм да. Чи дараа нь орж ирэл орж ирээрээ мутант мод оруулах үгүйгээ юунаас асууна. Өөнөө. Өөнөө бишээ. Өөнөө доотлын хаалаа мат мэдгүй. Мэдгүй. 1 2 3 4 5 6 38. Хардкор 60 100 өдөр. 1100. Гэтэ нэг партнд биш. 1 сая. Дэлхийн байдлаар 1 тэрбум мат. Суу маа. 10 тэрбум байна. 9 тэрбум. 99,909 тэрбум байна. Тийм, тийм байдаг. 999 тэрбум. Хазгааргүй тэр. Мики яава. Хязгааргүй хязгаар. Би яг өнөөдөртөө энэ тосгонд юугаад комментиг шалгаад комментэд юу байвал 16 э 16. комментэд энд амьдрах гэвэл би энд амьдрах бусдаа бол Гонгой дээр яар. Болшгүй. Дүнцүү. Хэд 3-16. 16 тий? Тий. Чи чи нангүй чи. Хоёр хязгааргүй. Наалта. Хоёр хийж байгаа юм. Яа, хардкор хийж яхад манай ангийн хүмүүс ингэж тэнэгддэг Маа, байна. нэ чи нэнгэрэй. Манай ангийнхны нэг шин зангийн нийлхүү. Үгүй бичлэг хийж яхад юу чат бичихгүй. Бичлэг биш ээ, бичлэг хийгээгүй байхад чат бичихгүй. Бичлэг хийж яхад чат бичдэг нэг сонин зан. Аллаа штэ чинь Хэнийг? намайг. Гал гал. Андаа би чамд нэг өмөд тэгээд гутал олчихлоо өөртөө ч бас. Сэлэм бол. Оо, Андаа хоёр сэлэм байна. Андаа надад хоёр сэлэм, хоёр өмөд, хоёр гутал байна. Гэс орж ирээ бусаа аваа. Андаа. Энд чи 100 өдөр явах орж ирлээ л бол Iron Golem нь хаана байна? Тэнэг Iron Golem. Энэ чи хүсэнгүй хэрэгтэй. Юу би тэндээс нэгийг оллоо. Аль үсгэх гэж. Анаа. Юу ч юм. Хүү яаж вэ? Аа энэ чи. Яг чи чи өөрөө юм өөр юм хаан ирсэн. Энэ хонгор байгаа. Тэгээд орноос орж байгаа. Хонгор байхгүйсэн шүү дээ. Би хүслэнгийн хэлсэн үгнээс юу ч ойлгосонгүй. Энийг орон дээр байгаа, орон дээр байхгүйсэн шүү дээ. Үу, бралтун голтон ёо. Манай ангийнхан ингээл пэс ухаал сууж идэг. Таалхан малхаа их. Одоо хажууд нь яг чипс байгаа манай. Чи хаана байгаа юм бэ? Э? Наашаа байгаа юу? На. Чи орж ирээгүй үсттэй. Э? Би тэгвэл яг одоо нөгөө төрдөг рүүгээ сэлж гин. Би тэр вилижээс чи энэ бүх юмыг тууцсан. Iron Golem-ийн ч алцсан. Bluetooth disconnected. Цэнгэн дууссан. Нөө за чи бүр өлийн юм шиг явж идэг нас. Байна. Аа сайн. За за баяртай үслээ. Өнөөдөр дууссан байна. Маргааш л ирсэн. Энэ ямар чамааг байхад нээсэн үү? Хоёр талын эсрэг тал дээр нь би энэ газрыг мэдх юм шиг санагдаадсан чинь мэдх юм байна. Хоёр Хоёр тосгоны голд би төрдөг. Нэг тийм байдаг шин. Яаж байгаа бүх item-ыг аваадах юм. За, өнөөдрийн part дээр нэг гоё юм толлоо. Энэ hardcore болохоор creative орч чадахгүй шүү, guys. Тэгээд нэг амар гоё юм тоглоод цаатлын унаас наашаа ирээд энэ юмнуудаа яваад манай найз энэ мууртай болоод, би ч бас мууртай болоод нэг гоё юм тоглолоо. За, на дууга бэлчээч хинэ. Тэгээд одоо эндээ энэ юу, одоо манай найз энийг хийн гэсэн. Би бол нэг гоё гоё юм хийж авъя гэж бодож байгаа. Манай найз энийг хийж авна гэсэн. Тэгээд эндээ олон юм хийж болдог. За, өнөөдрийн part дээр жоохон товчлоо бичлэг хийчих шиг боллоо. За, bye.